Энэ хэсэгт би пестицидийн үлдэгдэл гэж юу болох, цаг хугацааны явцад энэхүү үлдэгдэл хэрхэн хувирч өөрчлөгдөж байгаа талаар тайлбарлах болно. Мөн түнчлэн пестицидийн үлдэгдлийн хяналтыг хариуцдаг байгаль орчны хамгаалах агентлаг буюу EPA болон Калифорни мужийн пестицидийн хяналтын газруудыг танилцуулах бөгөөд хүрээлэн буй орчин, хүн амыг пестицидийн аюулт өртгөөс сэргийлэхийн тулд пестицидийн хяналтын газар үйл ажиллагаагаа хэрхэн явуулж буй талаар танилцуулна. Пестицидийг хэрэглэсний дараа пестицидийн үлдэгдэл байх бөгөөд хэдийгээр та тухайн пестицидийн хаяг шашгамд байгаа заавар удирдамжийг цохих ёсоор биелүүлсэн ч гэсэн үлдэгдэл байсаар байдаг. Пестицидийн үлдэгдэл гэдэг нь пестицидийг хэрэглэсний дараа тухайн ургамал, тарималын дотор нь эсвэл гадны хэсэг дээр нь үлдэж хоцорсон бага хэмжээний химийн бодисыг хэлдэг. Пестицидийн үлдэгдэл нь цаг хугацааны явцад задран алга болох бөгөөд тийм учраас пестицидийг дөнгөж хэрэглэсний дараах пестицидийн үлдэгдлийн хэмжээ хамгийн өндөр түвшиндөө байж байгаад тарил цаашид ургасаар байх явцад задран алга болдог. Пестицидийн үлдэгдлийн хувьд ургацыг хураах явцад тухайн ургамал тарил дээр хэмжээ хууль хяналтын байгууллагаас баталж өгсөн үлдэгдлийн хэмжээнээс маш бага түвшинд оцсон байдаг. Тийм ч учраас тухайн тарилуд хүнсний ногооны худалдааны байгууллага, хүнсний дэлгүүр боловсруулах үйлдвэрт нийлүүлэгдэж очих үед пестицидийн үлдэгдлийн зөвшөөрөгдөх хэмжээнээс маш бага доогуур хэмжээнд хүрсэн байна гэж үздэг. Бүх пестицидүүд нь ямар нэгэн түвшинд эрсдлийг учруулж байдаг. Америкийн нэгдсэн улсын байгаль орчныг хамгаалах агентлагийн зүгээс хэрэглэж буй пестицидүүд нь хүрээлэн буй орчинд болон хүний эрүүл мэндэд ямар нэгэн эрсдэл учруулахгүй гэдгийг баталгаажуулдаг. Америкийн нэгдсэн улсад пестицидийн аюулгүй хэрэглээ нийлүүлэлтийн хүрээнд мөрддөг үндсэн гол баримт бичгийг холбооны улсын инсектицид, фунгицид, родентицидийн акт гэж нэрлэдэг бөгөөд энэхүү баримт бичгийн хүрээнд Америкийн нэгдсэн улсын байгаль орчны хамгаалах агентлагийг пестицид бүртгэх хяналт шалгалтыг хийж байх эрхийг баталгаажуулсан байдаг. Пестицидийн тухайн нэг тарил ургамал дээр хэрэглэхийг зөвшөөрөхийн өмнө байгаль орчныг хамгаалах байгууллагаас хүн болон байгаль орчинд ямар нэгэн хор хохирол учруулахгүй гэдэг дээр нь эрсдлийн үнэлгээ хийдэг. Үүнийг эрсдлийн үнэлгээ гэж нэрлэнэ. Эрдэмтэд пестицидийг хэрэглэсний улмаас тухайн зориулалтаар ашиглахаас өөр бусад амьд организм дээр, жишээлбэл хүнд, зэрлэг ан амьтад, ургамал болон ашигтай шавчнуудад ямар нэг хор хохирол учруулахгүй гэдэг дээр нь судалгааг хийдэг. Тэдний зүгээс мөн пестицидийн задрал хэрхэн явагдаж байгаа, байгаль орчинд эдгээр химийн нэгдлүүд хэрхэн шилжиж, ингэснээр пестицидийг хэрэглэсний дараа хөрс сус, агаарын чанарт хэрхэн нөлөөлж байгааг тодорхойлдог. Хэдийгээр байгаль хамгаалах агентлагийн зүгээс орчин үед байгаа хамгийн сайн шинжлэх ухааныг ашиглаж шийдвэрээ гаргаж байгаа боловч эрсдлийн үнэлгээний ажил бүрэн төгс болж чадахгүй байх магадлалтай ба учир нь зөвхөн одоо байгаа л мэдээлэлдээ үндэслэгдэж байдаг. Үүний улмаас байгаль хамгаалах агентлаг пестицидийн хэрэглээний үеэр гарч буй гомдол саналыг байн хүмүүсээс хүлээн авах ба мөн шинжлэх ухааны шинэ нээлтүүд гарсны дараагаар дахин үнэлгээг хийж байдаг. Энэ бүх процессын дунд пестицидийг хэрэглэх зөвшөөрөлд өөрчлөлтүүд орох эсвэл зах зээлээс буцаан татах зэрэг үйл ажиллагаа тогтмол явагдаж байдаг. Байгаль орчныг хамгаалах агентлагийн зүгээс тухайн пестицид шаардлагатай аюулгүй стандартуудыг биелүүлж байгаа болохыг баталгаажуулсны дараа хэрэглэх зөвшөөрлийг олгодог. Эрсдлийн үнэлгээний явцад цуглуулдаг гол мэдээллүүдийг пестицидийн хэрэглээ заавар бүхий пестицидийн хаяг шашганд бичиж өгдөг. Эдгээр заавар удирдамжууд нь эрсдлийн үнэлгээний үед ашиглах үед гарсан үр дүнг үнэлсэн байдаг бөгөөд хэрвээ энэ зааврын дагуу хэрэглэвэл бусад амьд организм болон хүрээлэн буй орчинд ямар нэг үл шалтгааллах хор хохирол учруулахгүй байх болно. Калифорни мужид пестицидийг хэрэглэхийн өмнө заавал пестицидийн хяналтын газраар үнэлгээ хийлгэж бүртгэлт хамрагдсан байх ёстой байдаг. Үйлдвэрлэгчийн зүгээс зах зээл гаргаж буй пестицид нь ажилчид болон хүрээлэн буй орчинд ямар нэгэн хүлэн зөвшөөрч үйл болох үед хор хохирол учруулахгүй гэдгийг баталгаажуулсан мэдээллүүдийг гаргаж өгөх ёстой. Түүнчлэн пестицидийн хяналтын газар Калифорни мужийн арилжааны зорилгоор хэрэглэгдэж байгаа бүх пестицидийн талаарх тайланг авах эрхтэй байдаг. Калифорни мужийн хувьд Америкийн нэгдсэн улс дотроо хамгийн хатуу чанга пестицидийн хэрэглээг хянах дүрм журамтай бөгөөд дүрм журмын биелэлт хэрэгжиж буйг шалгаж баталгаажуулж байдаг маш сайн сургагдсан пестицидийн хяналтын байгууллагатай. Америкийн нэгдсэн улсын байгаль орчныг хамгаалах агентлагаас зөвшөөрөлтэй пестицидүүдийг Калифорни мужид хэрэглэж болно гэсэн үг биш. Калифорни мужийн хувьд зарим төрлийн пестицидүүд дээр байгаль орчныг хамгаалах агентлагаас илүү чанга шаардлагуудыг тавьсан байдаг гэдгийг санаж байх хэрэгтэй.
Пестицидийг хэрэглэх хамгийн сүүлийн үеийн шинжлэх ухааны үндэслэлд тулгуурласан дүрм журмын хүрээнд пестицидийг хэрэглэж байх ёстой бөгөөд таны хэрэглэх гэж буй пестицидийн заавар хамгийн сүүлийн үеийн заавар гэдгийг олж тогтоож хэрэглэх нь маш чухал байдаг.